За сайн байцгаана уу? Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За дөвшөөгийн подкаст энэ удаа. За Игэл телевизийн гадаад мэдээний тоймч. За Ганбаярыг одоо өрн оролцуулсан байгаа. За тэгэхээр бол өнөөдөр бит хоёрын ярих сэдэв бол мэдээж гадаадд байгаа монголчууд тэр дундаа гадаад мэдээ сонирхон үздэг усуд бол маш сайхан амттай ярилцлага болно. Тэгэхээр Ганбаяртайгаа ягийн цаг мөчид бид нар Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос холбогдоод байна. За, сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, сайн байна уу? Сайн сууж байна. За, сайн. За, эх орноор минь ямархуу сайхан одоо мэдээ сайхан налгар намр болж байгаа хаа. Эх орны цаг уурын байдал, за тэгээ ер нэг жохон товчхон мэдээлэл өгөөч яг энэ цаг мөчийн. За, энэ зуны үед бол Монгол улс нэлээд бороотой байл. Ер нь урд жилүүдтэй харьцуулах юм бол маш их бороо орсон. Аа. Миний хувьд ч гэсэн хөдөө яваад бас хонох газар ер нь ховорхон олдуу машинтаар нэлийн зууныг өнгөрүүлээ. Улаанбаатар дээр нь сэрүүхтэрэл бороотой. Аа. Ийм л өдөө дүргэлж хэлж байна. За. За тэгэхээр өөрөө бол Игэл телевизийн гадаад мэдээний тоймч гэсэн албан тушаалаар хашдаг баха. Би яг ингэж танилцуулах нь зөв байсан уу? За тэгэхээр энэ гадаад мэдээний тоймч гэдэг энэ одоо энэ мэрэгжлийг энэ одоо энэ альбан тушаалыг ер нь хичнээн жил хашиж хийчвэ. Яг энүүгээр одоо хэрэг цаг хугацааг өнгөрүүлчихв. Энчээс яриагаа эхлэе гэж бодож байна. Ер нь телевизэд нэг орхоор эргэж гарч чаддгүй гэж бас манай телевизийн болохыг алдартай хэлсэн бий. Ааха. Тэгээ би 2006 онд Игэл телевизэд гадаад мэдээний орчуулагч гэж ороод. За, хамгийн анх. Тийм, 6 он гэхээр. Одоо 12 жил болж байна гэсэн. Яг гоо донд нь бол бас NTV телевизэд 4 жил ажилласан. Аа. Ер нь бол 4 жил гэж. 4 жил болол нь ажиллаж салдаг. За. Туршлагатай юм шиг. Тэгээ одоо энэ одоо бол босож ирсэн учраас ер нь бол солихгүй л чудчих. Ер нь бол телевиз их сонирхолтой л тоо. Аа. Яг анх мэдээ орчуулдаг байсан. Аа. Тэгээ одоо бол одоо дэлхийд хэвлэлүүдээр мэдээлж байгаа юм л таймлоод гол агуулга үндэсний л үзэгчтэй хүрэгдэх тийм ажил хийж байгаа гэсэн үг. Ер нь тайм чийдэг бол нэг тийм. Тэ мэдээг бол зөвхөн тэн тэгсэн гэсэн гэж нэг орчуулаад тэрийн хөдөөний хөтлөгч нь уншдагч юм уу тийм хөл хэлбэртэй байдаг. Зөв дэлхийдээ гадаад мэдээг арах юм л тэр. Аа. Таймч бол илүү их мэдээлүүдийг багцлаад ямар өнцгөр яаж мэдээлч нэгдгийг л таарал маягтай тайлбарлаж хэм юм бүрхүүл ажиллахсан үү л дээ. Ер нь өнөө цаг яг одоогийн байдлаар одоо дэлхийд алдартай байгаа энэ гадаад одоо мэдээний тоймч нь хэн байна вэ? Ер нь тэгээд гол гол телевизүүдэд төлөөлж байгаа хүмүүс л тоймч нар л гэж ойлгоно шүү дээ. Тийм шүү дээ. Одоо чинь BBC эдрэг л тийм. Одоо телевиз гэдэг нь бас өөрөө мэдээллийн янз бүрийн одоо хэрэгслүүд гарсан учраас их өөрчлөгдөж байна л да. За. Одоо та бүхэн анзаарах юм бол одоо бүхэл том уламжлалт телевизүүд Facebook-тэй болсон байна, Twitter-тэй болсон тийм ээ. Одоо нийгмийн сүлжээг хариуцдаг тусгай юм ажилтан багтаа болсон баг шээ. Аа. Тэгээ телевизийн таймч гэдэг нь одоо зөвхөн телевизээр тайм ярихаас гадна нийтлэл бичиж юм. Оо за. Ажиллагаа авчийн өөрөө явж сурвалжлах бэлдэж юм. Аа. Тэгээ энэ бол хөргөн хүрээтэй маш олон хэрэгстэй л хүрдэг болсон гэж ойлгож. Аа. Болно. Аа. Би бас өөрөө зарим нэг тайм сэтгүүлүүд бас нийтлэл бичиж байсан. Одоо тэгээ төр завсарлачаад. Аа. Тэгээ энэ намраас бас нийтлэлүүд бичих юм сонирхолтой болж байгаа гэж хэлж байна. Зөв зөв. Яг нь ярих бич хоёр бас хөөрөлтөө бич гэдэг бол нэлээд олон материал ихсүүлж хаардна, харьцуулна. Аа. Тийм шүү дээ. Ярих бол бас илүү амархан ажил гэж хэлж болно л да. Тэгээ ярины хэв маяг бол хүмүүс таалагддаг юм яа гэх юм. Аа. Гадаа дотоод бас хүмүүс үзээд байх шиг юм. Тэрэндээ бас юу олзурах штеп яадаг гэж хэлж болно. Аа. За тэгэхээр би одоо бас Ганбаяраас бас асуух нь зөв баха. Яг л одоо танаас л яг асуух нь зөв хүн асуулт байх гэж бодож байна. Одоо өнөөгийн дэлхийн одоо эдийн засгийн ч гэдэг юм уу эсвэл дэлхийн хүн амын байдал Yuren дэлхий маань ер нь хаашаага чиглээ таашаага хараад байна а энэ том улс гүрнүүд маань өөрөө яг энд одоо өдрө болгоо яг энэ мэдээлэл донд байдгийн хувьд нэг багцлаад
ёстой нэг тоомлоод нэг тодорхой мэдээллийг өгөөч яг өнөөдрийн байдлыг. Ер нь бол одоо олон улсын харилцаа судалдаг одоо бичдэг тийм хүмүүсийн энэ судалснаар бол зөвхөн холбоот ус гэж аврах том эзэнт гүрэн. Маш том улс байж чам. Монгол улсын хувьд ч бас л тийм тэр нөлөөний хүрээнд л байсан улсуудын нэг хичээлж бол. Тэгэхээр 91 он задраад Америкийн нэгдсэн улс гэдэг нэг том гүрэн, супер гүрэн үүссэн гэж тодорхойлдог байсан. Тэр бол 1990-ад оны их үе л дээ. Барууныхан тэгж хэлжсэн. Тэгээ одоо бол энэ дэлхийн дэг журам шинээр өөрчлөгдөж байгаа гэж яриад байгаа хос шалтгаан нь юу гэхээр нэг том гүрэн удирдан зохицуулдаг, ноёлдог тэр системээс өөр илүү олон төрөлтэй олон тоглогчтой тим систем рүү шилжиж чинь гэдэг. Тэгээ Монгол улсын хувьд бол яг хүн амын хувьд бол жижигхэн цөөн тооны хүн амтай нутаг дэвсэх нүргэн. Гэхдээ ер нь олон улсын харилцаа гэдэг утгаар бол Монгол хэсэгм жижиг л улс л та. Тэгээ энд Америкийн нэгдсэн улс, Европын холбоо. За ирүү Европын холбооны ирээдүйд бутарчихгүй бол шүү дээ. Тэгээ ойлгож байгаа. Британь одоо ирэх оны Brexit гэдэг нь Европоор бол дүүрэн ярьж байгаа монголчууд ус наан байгаа мэдж байгаа. За Brexit-ийн дараа магадгүй Франц гарах юм бол Brexit, Нидерланд гарах юм бол Brexit, Грек гарах юм бол Brexit, Швед гарах юм бол Brexit ч юм уу. Тэгээд бас нэрлэлчсэн байдаг хэвлүүдэр. За Европын холбоо гэдэг нь тэгээд манай хоёр хөрш Орос, Хятад бол Хятад бол эдийн засгаараа дэлхийд хоёрт орчлоо. Америкийг бол за нэг 10-аад жилийн дараа бас гүйтчих байх гэж. Тэгээд татдах бол энэ Орос байна. Бас 90-ад онд тэгээ зүйл холбоод бас задрын усын дараа нэлээд хүнд байж байгаа Орос одоо бол бас ихэд сэргэж чинь дахиад нөгөө том гүрэн их хүрэн гэсэн тэр сэтгэл санаа тэр ангил руу тийг үргэлж эхэлж чинь л тэгэхээр ийм олон тоглогчтой ийм өөрчлөлт бол гарч байгаа. Тэгээ энэ бас зүгээр монголчуудаа сонирх болгоод одоо Монголын улс төрд ч гэсэн барууны талыг баримталдаг эсвэл Хятадтай арай ойр байх гэж үздэг эсвэл Оросын талыг баримталдаг ийм улс төрч бүлэг гэсэн байга нь бол тодорхой болж ийн л гэдэг янз бүр одоо нийтлүүл бишээ бичээд хэлдэг л та. Тэгэхээр энэ бол яхах бол олон талтай болж ийн. Энэ нэг талаараа бол бас ер нь аль тал руугаа хам талдахоо татахгүй байх гэсэн тийм ухаалаг бодлого шаард гэж бас сайн судлаач бас үзээл яах. Ер нь бол Америкийн нэгдсэн улс таван хүн ажиллаж байгаа Дональд Трамп гарч ирээд энэ жил гарын хугацаанд Америкээр үндэсний эрх ашигаа өөрсдийгөө бодно гэж. Тэр бодлого бол хурцаар тодорхойлоод одоо дэлхийн улс орнуудтай манахтай ашигтай бодлоо ихгүй л бол таа хүмүүс энэ харьцах шаардлагагүй найз нөхөр холбоотон гэж үздэггүй л гэсэн. Ийм айхтар зүйл гаргаж ирээд юм. А нөгөө талаар Хятад болохоор ерөөсөө даяаршил глобалчл гэдэг юм чи ирээд үүтэй. Бид нар хоорондоо 8-аа гуталтай эдийн засгийн харилцаа хөгжүүлэх юм энэ бол боломжтой гэдэг. Нөгөө Америк барууны ярьж исэн юм одоо Хятад бол ярьж эхлээд Америк нь болохоор эсэргээр дотоод зах зээлийн хамгаалалт бодлого гаргаж ийн гэж болох. Энэ бас л том өөрчлөлт гэж болс хэлж болох юм байна. Тий. Энэ бүгдээс ингээл дүгнэлт хийгээд хараад ингээд байхад өмнө нь бол манай монголчууд бол нэг тодорхой хэдэн оронд очдог. Тэндээ суурши амьдрдаг байсан бол одоо бол ер нь нилээх оронд манай монголчууд ер нь ингээд манай монгол хүн амьдрдаг очдог болчлоо. Тэгэхээр ер нь яг манай монгол хүнд одоо яг ингээд тохирсон ч гэдэг юм уу эдийн засгийн хувьд за тэгээд уур амьсгалын хувьд ч гэдэг юм уу ер нь нэг яг нэг тааламжтай ч гэдэг юм уу тэнд очио бизнесээ эрхлэхэд ч гэдэг юм уу те боломжтой улас гүрэн таны бодлоор яг аль юм шиг харагдчихэ. Яг энэ бас их төвхтэй асуулт л та. Жишээ нь одоо та надаас сож байгаа залуу хүмүүст хэлэхэд бол одоо аль ч хөшүүн хүн залуу насны дээрээ хорвоод хэлэхэд танилцсан үүсгэл нэг юм ярих л баг. Тий. Яг үүндээ залуу хүмүүс илүү боломжтой газар амьдрахын тулд энэ хатшаа цуваад байна гэж ойлгож байгаа юм л та. Юу яа харахгүй энэ бодоод үүсгэл. Тий. Амьдрал гэдэг бол маш өргөн утгатай шүү дээ гэж хэлсэн баг тийм ээ. Хүн амьдрал тодорхой цаг хугацаанд дуулаад үхтэн жам гэж ирэх юм бол арай өөр болж байна. Зүгээр хүн ямар орчинд яаж амьдраад юунд хүрээд юуны төлөө амьдарч байгаа вэ? Тэр баталгааны юу гэдэгтэй л асуудал үүсдэг. Тэгээ энэ дээр
ер нь бол маш түүхтэй. А зөв нийгмийн энэ олон нийтийн нийгмийн сүлжээний хандлагыг хараад ах Америк руу, Солонгос руу гарчаад бидэнд амьдрал заалаа гэж гомдж байгаа нэг хэсэг байх. За. Маш түүхтэй. Тэгэхээр зөвхөн энэ Монгол улсын засгийн газрын тооцоолж үйлчлэлээр би тооцоолж гэж байгаа шүү. За. Хамгийн гайхамшигтай нь юу гэхээр одоо хилийн жамдад яг хэдэн хүн амьдарч байгаа гэдэг нарийн тоо тодорхой байдаг юм биш. Монгол хүний хэд гадаадад хэдэн байна гэдэг яг нарийн тодорхой тоо баг. Энэ яад вэ гэхээр ерөөсөө тухайн улс орнд хууль ёсоор бичиг баримтын наад амьдарч байгаа монголчууд байгаа. За хараар гэж бидний инженери ярьдаг бичиг баримт хууль ёсоор амьдарч байгаа хүмүүс байна. Удаан хугацаагаар тэнд амьдарч байгаа. За эсвэл түр хугацаагаар очиж байгаа энэ бүх нүүдэл судлын ус нарийн тооцоход хөхтэй. Ялангуяа Америк нэгдсэн улс ч юм уу усад хууль ёсоор амьдарч байгаа хүмүүс бол хэр барахтай элчин сайдын яам ч юм уу хүмүүстэй холбоо тогтоодгүй. Тэр бол тоолоход бас хөхтэй юм а гэж ярьдаг юм биш. Зүгээр одоо энэ зарим улс төрч зэрэг дөрөвлөний 200 мянга орчим монгол хүн. Хилийн жанад амьдарч байна. Америк нэгдсэн улс элчин сайд байсан монгол хүнтэй ярилцахад бол 20-25,000 гэдэг. Гэхдээ миний тооцоогоор 25,000 гэж байгаа. За. Тэр 25,000 дотроо энэ нэгдсэн улсад төрсөн бараг 4,000 орчим хүүхэд байдаг гэж байна. Бас сонсч ирсэн. Тэрэлбэл яг энэ төрсөн учраас тэр улсын иргэн болох одоо болцлыг хангасан 4,000 орчим монгол хүүхэд байна гэж байгаа. Аа Солонгосын профессортой ярьжсэн чинь 45,000 орчим монгол хүн тэнд байна. Амдирч байгаа гэсэн тоогоор хатга. 25,000 төр 45,000-ыг 70,000 гэсэн. Өөрөөр хэлбэл Америк нэгдсэн улс өмнө Солонгос гэдэг энэ оо чинээлэг нийгмүүдэд 70,000 монгол хүн амдирч байна гэдэг. Энэ бол маш том тоо л доо яг тийш тухайн энэ үндэснийхээ тоотой нийт тоотой харьцуулах нь хүн амтай харьцуулах юм бол. За тэгээд дээр нь Герман, Британи, Чемоо, Франц, Швед, Нидерланд ч юм уу ингээл тооцоод үзэхэд бол бас нэлээд их тоо гарч ирнэ. Тэгээд 200 мянга орчим гэж өөрсдөө хасаг бол хэлээд. Тиймээс нэг зүйлийг харж болно. За. Одоо ягаад одоо шинэ ус төртэй холбоотой нэг маргаан нэгтгэл зөөнөх нэг зүйл ирдэг юм л та. Ягаад та нар Оросыг Путиныг гайхамшигтай агуу удирдахч гэж та нар яг Оросд очиж амьдэрдэг юм. Эсвэл ягаад хятад өгчөж байгааг хятад зөв амьдрахгүй юм гэж ярьдаг. Яг иймэрхүү маргаан бол явдаг л та. Тэгээд үнэндээ монголчуудын зоржиж байгаа зэр бол зүгээр сайхан амьдрах орчин байна. Мэдээж тодорхой хөдөлмөрийн хүс өндөр байна. Боловсрал чанартай бас өнгөгүй боловсрал эрүүл мэндийн үйлчлэгээд. Ерөөсөө хүн амьдрахтаа нийгмээс юу шаардаж болох вэ? Нийгэм хүнд юу ямар үйлчлэг үзүүлж болох вэ? Ямар амжилт гаргаж болох уу гэд тэр нийгмүүдийг сонгож яваад байгаа юм л та монголчууд мөн. Тэр үүнийг бид өөрсдөө бүрдүүлж чадаагүй учраас явж байгаа гэж хэлдэг хэлэхээс үү. Ямар ч арга барихгүй. Тийш үү. Тэгэхээр энэ бол зөвхөн би нэг харамсч явдаг зүйл мөн юу гэхээр хэдэн жилийн өмнө Монголын том улс төрч таныг ярилцлага өгсөн. За. Эн дээр юу гэсэн бэ гэхээр Монголын хэл мэдээллийн хэрэгслүүд Монголд юм дандаа болж өгөхгүй сөрөг бүхнийг мэдээлдэг учраас гадаадд гарсан монгол залуус маань их нутагтаа эргэж ирэхгүй байна гэж. Тэгээд түүний хариуд бол хэл мэдээлэл их маш мөлий энзгэсэл. Тэгээд бидний зүгээс өгөх хариулт юу гэхээр нийгэм болж ийн бүтж ийн сайхан маань Монголд одоо баялагын орлогын бүх зүйл тэгш хуваалт үүссэн байна. Хүн альбом тушаал ахих нийгэм амжилт болох бүх боломж нэгэж мэдээлэл ирсэн бол Монголдос хүн оо гарах уу гэдэг асуулт үүс тавьсан л дээ. Тэгээ эндээс юу гэж олж өгөхөөр ерөөсөө улс төрч энэ удирдахч нар бол өөрсдөө нийгмээ залж олоодож илүү сайн замд хүрэхин төлөө явах хэрэгтэй гэж ойлгоод. Харамсалтай нь хэд мэдээлэл буруутгаад тийш үү. Бид л ерөөсөө болохгүй байгаа юмас болж байгаа юм болохгүй юм шиг харуулж байна гэсэн. Ийм сонин зүйлийг бас тухайн үед ярьж ирсэн баг. Одоо бол ихтэй нийгмийн сэтгэл зүй бас өөрчлөгдөж байна. Үнэхээр Монгол залуучууд бол айл болохоор илүү мөнгө олох, орлого олох, сурах, дэвшэх төр боломжийг хайгаад ерөөхдөө гадаашаа нүүдэл бол маш
байна гэдэг хэлж болно л доо. Тэгээ энэ дээр би бас жишээ хэлэх саяхан Туркийн элчин сайттай байна ярилцсан. За. Тэгэхээр Туркийн элчин сайт Турк улсаа юу гэж хэлж байгаа нөхөр? Ерөөсөө манай улс бол эдийн засаг томорсон. За дээр нь бид эрүүл мэнд боловсрал гэдэг энэ хоёр салбар руу асар хөрөнгө орж чанарын дээшлүүлсэн юм гэж ярьж байгаа. Энэ бол ерөөсөө хүний хөгжлийн хамгийн гол тулгуур үзүүлэлт. Хүн ам нь эрүүл байна, дээр нь боловсралтай байна гэдэг ийм шалгуурыг Туркууд хэлж байгаа. Одоо Туркиг бол дэлхийд аяар хүлэн зөвшөөрчлөө. Ийм бардам хэлэх боломжийг удирдахчнаар нь үндсэндээ өгч чадчих гэдэг бол миний хувьд хэлэх гээд байгаа онцгой юм тийм гэж хэлэв. Одоо ингээд за Европ тэр дундаа одоо энэ цагаатчлалын асуудлыг хүлээн зөвшөөрөөд за тэгээ Европ өөрөө бас ингээд нөө холбоотныхоо улсуудтай ингээд нэг чөлөөтэй орж гар хаач амьдрах тэр ирэх болцоог ингээд айгүй сайхан хангаж өгөөд ээ л та тий. Юу нэг сөрөг тал муу талч гэдэг юм уу? Энийг та өөрөө хувьдаа яг юу гэж бодоод байна вэ? За яг ер нь бол Европын албаон цагаатчлалын ямар л болсон улсууд хэлгээлийн хяналтаа чангатгаад за зарим нь бол одоо Брюсселээс толгсон бодлогууд эсэргүүцээд тийм шээ. Одоо чинь Унгар, Польш, Чех гэх мэт. Аа. Сүүлд бол бас Итали гараад ирсэн. Аа. Тэгэхээр ер нь бол цагаатчлал өөрөө тухайн нийгэмд асуудал үүсгэж байгаа. За энэ цагаат дүрхсэл гэдэг нь манай голдуу нэг исламын шашинтай ойрхон орнуудын хойд Африкийн усуудаас ирсэн цагаатчлалыг л яриад байгаа. За ер нь тэр чинь өөрөө гадаад иргэдийн хандлагаас нэлээд өөрчлөгдөж байна гэдэг харуулж байгаа л үзүүл юм л да. Би бас Норвегид олон жил амьдарсан, одоо ч амьдарч байгаа их сургуулийнхын профессор болсон Монгол хүн ярьж байхад. Ерөөсөө цагаатчлуулалтмаас үүдэн жил одоо цагаан арьсад энэ шар европчуудын гадаад иргэд танд хандлагыг мэдэрдэггүй зөөшлөгдсөн. Энд дэлгүр оршоод үйлчлүүлэх хүндэж их мэд ийм зүйлийг ярьж байгаа. Гэхдээ яг одоо бол одоо хит барууны үндсхэг популист гэж нэрлэгдэж байгаа энэ намуудын нийгэмд үзүүлж байгаа жим бол харьцангуй бага л байна л да. Европын том улсууд мэдээж өөрсдөө ардчилсан соёлын хөгжлийн том жишээ болчихсон юм уу сонд. Гэхдээ ер нь байдал их өөрчлөгдөж байгаа гэдгийг харуулдаг. За зүгээр Монголд бас нэг юм хөдөл ирж ирсэн. Тий. Болвол Афганистанд хазаараа гээд одоо Монгол гаралтай гэжээж болохоор ахан дүүс маань байна гэж хэсэг залуус бас ярьж ирсэн. Энэ талаас бас нэгээ сурталчилж ирсэн. А тэндээс бас нэг хазар ойднуудыг Монгол улс их сургууль сургаж ирсэн юм жишээ бол би бас одоо суралцж байгаа. А дээр нь бас энэ сир исламын улсаануудтай холбоотой бас юм хэрэгдчихсэн. Гэхдээ энд нэг зүйлийг онцоход яг ер нь аливаа улсад толгомдож байгаа үүсдэг асуудлаас газар нутгийн байрлалс их болно гэдэг. Манай Монгол улсын хувьд бол ялангуяа геополитик гэдээ ярих юм бол бид бол харьцангуй аюулгүй хүсэл байдаг. Орос хятадын дон жиргэвч маягийн улс гэж нэг хэсэг нэрлэдэг байлаа. Орос хятадыг давж ирээд Монголд аюулгүйчруулах тийм зүйл байхгүй учраас ерөөсөө ойрох дорнд гэж юм уу, тэр Афганы ч юм уу асуудал бол бидний тийм хүртээлтэй биш гэсэн. Иймэрхүү тайлбарууд бас явдаг юм аа. Тэгээ миний хувьд бол бас ер нь газар нутгийн байрлалаараа л тухайн улс юм. Ашиг сонирх бол асуудал бас тодорхойлогддог гэж бас өөр юмтэй бол санал нэгдэж байгаа. За яг нь ер нь Монгол улс маань өөрөө одоо нүүбийн замасны ардчлалын замыг сонгосон гэдэг утгаараа дэлхийн одоо зэвсэгт мөрөлдөөн инхийг сахиулах энэ үйл явцд бас идэвхтэй оролцож ирсэн юм. Жишээ бол олон байгаа. Энэ үүргийн хан дагуул бол явах бах. Гэхдээ ер нь бол Монгол улсын хувьд бол ус зөр дипломатч зүгээр ярьж байгаа асуудал бол нэг зүүнцний байгууллагын мандаттай олон улсаар зөвшөөрөгдсөн тийм л зэргийн ажиллагаанд оролцсон. Тэрээсээ аль нэгэн тал руу холбоотон ч юм уу маягаар орох бол орохгүй байх тийм бодлого өрнөлт та гэдэгт санал нэгдэж болох юм аа. За тэгэхээр ер нь одоогийн байдлаар бол Солонгос Улсад бол манай монголчууд бол хамгийн их амьдарч байна. Бас Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа хоёулаа ярианыхаа ихэнд хэллээ шүү дээ, тэ. Тэгэхээр одоо тэнд байгаа монголчууд маань сонсож байгаа хаа. Тэгээ та бас нэг энэ гадаад харилцаа, за тэгээ бас нэг гадаад мэдээний тоомчив тэнд болж байгаа, яг өнөөдрийн болж байгаа улс төрөөр нийгмийн асуудлыг нэг бас яг энэ улсуудад зориулаад
яг манай монголчууд энэ дээр анхаараарай. Ер нь бол наад солонгос чинь нэг яваанда тих гээд байгаа шүү. Америк чи яваанда нэг ийм бодлого барих гээд байгаа шүү. Би нэг томчин хувьд ингэж хараад байгаа гэсэн нэг өөрийнхөө нэг зөвлөмж гэх юм уу тэр зүйлийг нэг хэлээч. Америкийн шинэ засгийн газар чинь тааварлашгүй. Дональд Трамп чи өөрөө ер нь бол сонгуулийн үеэр нэг ирж ирсэн. Тэрний үе гэхээр Ким Жон Ун гэдэг хүнтэй бол би юу нуулцж болно. Хоёулаа ширээний ард сууж байгаа нэг бүүргэр идээд сайхан ярилцж болно гэж тийм юм ярьж ирсэн баг. Тэгээ энэ зун Сингапурт очиод уулзсан. Тэгээ Сингапуроос өмнө монголчууд маань бас санджиж магадгүй Улаанбаатарт ч гэсэн бас уулзах боломжтой гэсэн юм бол яригдаж яригдаж байгаа сүлд Сингапур болсон л доо. Яг Улаанбаатар зохион байгуулалт юм их бас асар хэмжээний хөрөнгө тэр олон дугаар 3000 орчим сэтгүүлч төлөөлөгчд ирнэ гэсэн тооцоо гаргасан байсан мэл. Тэгэхээр тэр 3000 хүний байрлуулах зочид дуудлал үйлчлэх их олон зүй шаардлагатай байсан багтай. Тийм. Гэхдээ ер нь Дональд Трамп ч өөрөө их бараг мат хүн ба. Тэгээ бизнесийн салбараас орж ирсэн. Өөрөө бизнес хийдэг хүн гэдэг нь хүнтэй ямар ч асуудлаар ойлголцох чадвартай, нөлөөлөх чадвартай гэсэн утгаар яригдээд байна л та. Тийм үү? Тэгээс та бүхэн ер нь ажиглаж байгаа бол трафик анх гарч ирэхэд бол энэ популист нөхөр ер нь дандаа нэг болж өгдөггүй. Популизм гэдэг бол ер нь бүтэх магадлалтай тийм зүйлийг л оо маш гоё уран танс үгээр илэрхийлээд ард иргэдийг л хуйлруулах гэж сотготай л үг шүү дээ. Популист гэдэг нь олон түмний хуйлруулах гэсэн үг. Тэгээ одоо бол Америкийн хэвлэлд трафик бол популист гэх юм болчихлоо шүү дээ. Хүлийн зөвшөөрч эхэлж байна да нэг талаараа тий. Тэгээ хүлийн зөвшөөрч нь гэдэг нь нэгэнт Америкийн ард иргэдийн 40 гаруй хүн сонгоод гараад ирчихсэн хүн. Тэгээ яа харахгүй Трамп гарч ирээд Америк ашиг сонирхлыг хамгаалах чиглэлээр явж байна тийм ээ. Худалдааны алт эдлийг өөр болно. Ерөөсөө Америкууд бол дэлхийн 2 дугаар дайнаас хойш та бүхнийг дандаа хамгаалж, дандаа цэрэг зэвсгийн оо аюулгүй байдлын шүхүр гэж нэрлэдэг юм л та өмнө. Оны борооны усаас хамгаалагддаг гэдэг шиг юм шүхүр дорд тав бүхнийг хамгаалж ирсэн. Одоо та бүхэн баян болсон, чинээлэг болсон, биднийг дагаад хөөгдсөн гэж ярьж байна. Тэгээ Трамп юм хэрхэн бас яах вэ гүний юм тийм ээ. Сауд Арабид Америк зэрэг байна, Германд 40 гаруй мянга байна, Японд 45,000, Солонгост дугаар 30,000, 32,000 байгаа. Тэгээ та бүхэн өөрсдөө баян чинээлэг болсон учраас одоо зэрэг айранд өөрсдөө мөнгө зарцуулаа. Америкийн хатвар төлөгчдийн мөнгөөр та бүхний хамгаалдаг цаг болно. Дүгүй өнгөрөөж байгаа гэсэн утгатай яриад байгаа. Тэгээ энэ бол бас нийлээд ярьж байгаа асуудал. Европ, НАТО гэсэн ярьж байгаа. Тэгэхээр одоо Трамп юуд бол ер нь хойц Солонгостой очроо болох чиглэлээр нийлээд идэхтэй ажиллаж байна гэж байна. Өчигдөрхөн бас нэг мэдээлэлээр бол Ким Жон Ун маань Дональд Трамп руу захидал хийгээд хоёр дахь удаа бас уулзахар болж байгаа юм байна. Оо за. Уулзалтын тав бол одоогор тодорхойгүй. Тэгээд нарчтай үр дүн гараад байна гэсэн. Тэгээд энэ бол зүгээр харахад бол Америкийн нэгдсэн улс гинт өөрчлөгдөд Трамп гарч ирээд догцсон өөрчлөгдсөн нь бол үнэн. А нөгөө талаар Өмнө Солонгос бас өөрчлөгдөж шүү дээ. Би өөрөө Өмнө Солонгос руу очиж идчихсэн. За. Тийм. Гэтэл энд бол ер нь тэр одоо бидний дагуулж явсан хөтөч тайлбарлагч за тэр жолооч харгалзаж явж байгаа хүмүүс цэргийн офицер төрүүчгээ тэр хүмүүсийн ярьж байгаа нь юу вэ? Америк нэгдсэн улс бол эзлэн дүрмгийлэгч, империалист. Корея гэдэг нэг үндэстний хоёр хуваасан. Гол буруутан юм биш тэр гэл тээ. Тийм, Корея үндэстэн гэдэг нь тэр. Аа. Тийм, Корея үндэстэн гэдэг нь одоо нэгдүүл байх хэвээр. Хэрвээ Америк нэгдсэн улсыг бид одоо дайрч империалистууд халтдах юм бол бид бут цохиж Солонгос үндэстний нэгтгэх нэ гэсэн юм үл сурч уус ярьдаг. Гэхдээ энэ бол зүгээр өмөртэй арим өмөрцөл өмнөд орж ирэл буцхно гэсэн үг биш л баг тийм ээ. Тэгэхээр 50-аад онд харьцуулах юм бол өмнөд Солонгос бол одоо хүчтэй зэвсэгт хүчтэй болчихсон. 90 эмгүй цэргийн алба хагаад нөгөө урлаг соёлын онддыг одоо цэргийн албан татаа зарлан тодох үгөө явж байгааг бол монголч сайн мэддэг баг. Тэгэхээр эхтэн бол нэг 2 жил орчим хугацаанд цэргийн алба хаах шаардлагатай тийм ээ. Тэгээд энэ бүхнийг бол зурчиж болно. Зүгээр ерэн яаж ч магадгүй. Гэхдээ зүгээр нэг л зүйлийг хэлж болох юм байна. Би бол Өмнө Солонгосын нэг их сургуулийн профессор үнтэй ярилцаж ирсэн. Тэр хүн юу гэж ярьсан бэ гэхээр
Хоёр солонгосын нэгдэл гэдгийг та бүхэн яаж ойлгож байна гэдээ надаас сүргүүлээд асууж байгаа. Аа яа яа. За. Юу ихэр та бүхэн Умар Цолонгос нь энэ бүх харгислал, энэ бүх автократ тийм үү? Энэ дарангууд ихний бүгдийг орхио. Сайн дураараа Өмнө Цолонгос дээр ирж нэгдэх юм уу? А эсвэл Өмнө Цолонгос нь цэргийн хүчээр Умар Цолонгосыг нэгдэх юм уу? Умард нь өмнөдийгөө дайраад эзэлж нэг Корей болох юм уу? Энэ бол маш төвхтэй асуудал гэж байна. Тийм байгаа зүгээр. Тийм байх асуудал уу? Тийм байх, тийм байх. Тэгээд тэгээд үндсэндээ бол нэг 53 оноос хойш 30 орчим мянган умардын иргэн өмнөд рүүгээ зүгтц гарсан байх юм л. Тэгээд тэр хүмүүст зориулсан тусгай хөтөлбөрүүд байна. За. Тэрний ямар зорилготой вөхөр тэр нийгмээс орж ирсэн адилхан мус солонгос үндэстний нэг хэлээр ярьдаг. А гэхдээ тис өөр замыг туулсан хоёр хүн. Тэр хүнийг яаж өмнө солонгосын нийгэмд ажилч хөдөлмөрт нийгэмд хөдөлөө болох вэ гэж нийгэмшүүлэх вэ гэхэл тий. Тэг нийгэмшүүлэх гэсэн. Энэ бол маш аимшигтай үг шүү дээ. Нийгэмшүүлэх гэдэг гоё үг. Гэхдээ та бүхэн ямар үзэл сурталар бүр хөөхд байгаасаа пионер одоо багцуд гэж Монголд байсан тийм байхаасаа Америкийн империалист гэдэг ойлголтоор хүмүүс хөөхтүүд Өмнө Солонгост орж ирээд нөгөө соёлын шок гэдэг юмд ордог юм. Цочролд ордог гэсэн. Үзэж байсан, номолж байсан юмас нь тис өөр. Өмнө харж байгаагүй тий. Тэр хөөхтүүд тэр хүмүүсийг өмнөдийн нийгэмд насан зохицоход тусгай хөтөлбөрөд баг. За. Ба түүнээс гадна умардаас ингэж зүгтж орж ирж байгаа хүмүүсээ чинь шууд бас хүлээж авах бас их төвхөртэй тухайн хүний нам төрийг сэтлийг бас судалдаг юм байна. Мурдын тагнуул байх уу, хортлон сүтгэж байх уу гэдэг. Бас юм уу гэж бас төвхөртэй ойлголттой л та. Тийм бай. Яг харахгүй одоо нэгэн зүйл л тодорхой болж штэ. Умар Солонгосын хүн амын бараг 40 орчим хувь нь буюу бараг 10 сая гаруй хүн холдож жилийн дутагдалтай. За энэ зам бол бас ган ачиг их нүүрсэн Солонгос бас халуун болсон. Тэгээд нэг солонгос юм уу? Тэр оо цэрэггүй бүсээс хойш байгаа 38 дугаар үрдгээс хойш байгаа солонгос нь ямар нийгэм байв? Би өөрөө л очивчсэн. Тэр бол би очиод миний ойлголтоор бол тэр 1980 оны замагдгүй намайг дүнгийн сургуульд орж ирэх юм монгол шиг л тийм дүр төрх. Тэгээд хүмүүсийн байгаа байдал бол үтэнд нь тийм. Бид нэг л авал галц өгтөө тийм бол хараагүй. Тэгвэл нэг л айцтай тийм зүйл бол мэдэгдэж байгаа. Өмнө Цолонгос үгээр монголчуу сайн мэдэн тийм ээ. Тэн 45,000 ажиж амьдарч байгаа. Айдгаар болох нүлээд хүмүүсүү хар ажил хийж байгаа ч гэсэн тэнд бол эрчлөөтэй нийгэм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэр утгаараа бол бас ер нь Солонгосын нэгдэл гэж ярихын тулд ер нь нэгдэл гэдэг нь нэрэдүүд яах юм бэ гэдэг нь болсон. Тэгвэл бидний Монгол улсын яг социалист нийгэмд байж байгаа өнөөгийн энэ төвшөндөө хүрэхийн тулд ямар урцан туусан бэ тийм үү? Тэгэхээр улс төрчлөн энэ нийгэмдээ бухимдаад байгаа хүмүүс ярьдгаар бол өнгөрсөн 28 жил ахиз дэвшил гарсангүй. Монгол улам ядуу авилгачтай болоо гэж ярьдсан. Өнөхөр авилга алтан тушаал ингийн дээр энэ шодонгоос хуваалцчих юм уу? Нэг хэсэг нэгэн баяжсан. За нийлэх дийлийн нийгмийн дийлэх хэсэг нь бас дорлогын хувь нэлээд таарах юм байна гэв үү. Гэхдээ бидний хувьд Умар Цолонгостой ч юм уу эсвэл Оростой ч юм харьцуулах зарим тал дээр бол үнэхээр бид заарай өөр шатанд гарсан гэдэг үл хэлж болно гэж бодож байна. Зөв зөв. Хамгийн гол нь нөгөө миний өмнө ярьсан санаа тийм ээ хүн тухайн нийгмийн иргэн болчоод улсаараа үндэснэрээ бахарх. Тэнд ядаж хүүхэд нэрүүл орчинд эмнэлгийн сайн үйлчлэгтэй, чанартай боловсралтай, боломжийн орлоготой, байртай, даа машинтай, нийтийн дээд сайн хөгжсөн. Энэ хүний өсч хөгжих тэр орчин бүрдүүлж чадсан нийгмийг л бий болгох нь төлөө одоо ажиллах нь зүйтэй байна. Түүний төлөө бол уг нь манай өдөртөгч энэ томчууд бол өөрсдөө бас нэгэн анхаарал тавь, санаасахтай ажиллах нь ёстой юм байна. Бид ч гэсэн түүнийг шаардах хэрэгтэй л гэж бодож байна. За. Ер нь бол та бүтээр бол нэг хоёр солонгос нэгдэх тал дээр бас нэлээд
юу фокуслаж бас ярьлаа тий. Хэрвээ одоо магадгүй 5 жилийн дараа ч юм уу 10 жилийн дараа энэ хоёр солонгос нэгчих юм болвол анаал манай монголчууд тэнд ажилласан хэвээр явах юм болвол ер нь тэнд ажиллаж амьдарч байгаа монголчууд ирээдүй ер нь бол ер нь жоохон өөрчлөгдөх болов уу гэж би бас хувьдаа боддог юм. Тэ? Одоо хоёр солонгос нэгдлээ гэхээр одоо шууд нөө хилийн дагуу энэ чинь хоёр улсынх нь зэвсэгт хүчнийх нь бараг нийт бие биетийн 60-70% хилийнхэн дагуу байдаг. Тийм. Бүрэн зэвсэгтэй байлтахад билээ. Аа. Тэгээ хоёр солонгос нэгдлээ гэдгийг хоёр улсын эрх баригч засгийн газар нь хүлэн зөвшөөрөлтөөр одох бах. Одох бах. Ийм нэрсэн солонгос бол одоо 50 хэдэн сая хүн төрөмцөн өмнөд нь умурд нь 20 хэдэн сая хүн. За нийлэх юм бол яг ирээдүйдний 70 гаруй бараг 80 орчим сая хүн амтай том улс болно л гэж ярьдаг. Гэхдээ энэ чинь 20 хэдэн сая хүн тис өөр амьдралаар явцсан. Тис өөр үзэл бодлоо. Тис өөр үзэл бодолтой тэр нийгмийн шууд бөөнөр нь олноор нь хүлээж авах уу гэдэг чинь бас төвхтэй болголт шүү дээ. Тийм байна. Энд дээр зүгээр одоо энэ Сингапурын улстаас хаш ярьж байгаа бас нэг үнцгийг бий бол олж харсан. За. Мэдээс л тээ би нэг хайхтай таамаглаж тодорхойлсон юм биш. Тэрний үг гэхээр ерөөсөө нэг хятад маягийн л замыг өмнө цолонгос сонгож магадгүй гэсэн. Та одоо төсөлж иж магадгүй тийм. Хятад бол эвлэрхчлэг баймэлт. За Facebook, Twitter ч юм уу энэ барууны арга хэрэгсэл байхгүй өөрсдөө нэг одоо WeChat, Weibo ч юм уу юу гаргаад ирчихсэн. Аа хятадын засгийн газрыг шүүмжилж болохгүй. Xi Jinping-ийг үгээр дормжилж болохгүй. Иймэрхүү хаалттай зүйл байд. А тэгэхдээ хятадын хувьд нэг өөр ерөөс эдийн засаг нь өсөд байгаа гэдэг үү. Хөрөнгө оруулалтыг татсан. Тий. Энэ дээр нэг зүйлийг л ярьдаг зүйл хятад судлаачид хүмүүс ярьдаг. Юу гэхээр хятад хүнд бол хамгийн гол нь юу гэхээр газар чухал. Ажлын байр чухал. Тэр энэ ч нэгөө санаа яваад тааштай. Ерөөсөө хүмүүний гид затглан боломжийн ажил амьдралтай сэтгэл хангалуун хүмүүс бол айхтар устрын асуудлууд оролцдог юм гэж. Тийм байна, тийм байна. Яг хэдтийн үед бол яг тэр замыг чинь 80 оны их үеэс одоо эдийн засгийн жилдээ ороод 10 гаруйгаар тогтмол өсөж байгаа сүүлийн эдийн жилийн 6-7 хувьтай гэж яригдаад байгаа. Гэхдээ энэ бол бас том өсөлт шүү дээ. Өөрөөр хэлбэл хятад хятад баяж чинь. Аа. Хятад худалдан авах чадвартаа өндөр болж, тийм үү? Аа. Өнөөдөр одоо дэлхийн бүгд том корпорациуд хятад оо зах зээлтэй болох нь л өрсөлдөж шүү дээ. Эмийн компаниуд, автомашин, гар утас, хувцас гэл тийм үү? Тэгэхээр энэ чинь үгүй л худалдан авах том зах зээл байгаа учраас тийш яваад. Тэгээд таны оо асуусантай холбоотойгоор ярихад бол ер нь энэ одоо хятад маягийн энэ өөрчлөлтийг л өмнө цолонгос бас сонгож магадгүй гэж. Өөрөөр хэлбэл улс төр хату хийвэрээ. Гэхдээ өөрөнгө оруулалтыг татаад хүн амын амжиргааны төвшин дээшлүүлэхээр дээшлүүлээд халуун одоо шилж тэр зам руу гол орч магадгүй гэж. Үүнхээр одоо Америкийн нэгдсэн улс нэгдсэн үндэсний байгууллага тэр байт орон шид төртөл өмнө цолонгосыг бууж гаргасан тохиолдолд нэлээд хатуур хэмжээ авсан. Тэмээ баргаар хэмжээ. Тийм шүү дээ. Тэр ингэж дэлхийд дахинаас тусгаарлагдаад болон чахагдаад удаан явж чадахгүй маа гэдг нь бол тодорхой болж байгаа учраас омортын үйлдэл бас нэлээд өөрчлөгдөж байгаа гэж хэлж боллоо. Ерөөсөө яриа эхэлсэн цагаас эхлээл гадаад амьдарч байгаа гадаадх байгаа монголчууд руу чиглэж нэлээд бас ярьлаа. Тэгэхээр одоо Монголд байгаа монголчууд руугаа хандсан нэг асуулт надад гарч ирлээ. Тэгэхээр бид бол Монголд байгаа монголчууд маань одоо улс их орноо хөгжүүлэхэд ч гэдэг юм уу те мэдээж хоёр одоо геополитикийн хувьд бол мэдээж хоёр том хөрштэй байгаа. Тэр хоёроос үлгэр дуурайл тэтэр яаж яваад байна гэдгийг харах мэдээж нэгдүгээр харах хэрэгтэй. А хоёрдугаар ер нь таны бодлоор энэ дэлхийн бусад хөгжиж буй орнууд дотроос бид нар бас нэг энэ хоёр орноос гадна аль орныг нэг өөртөө бас нэг жишг болгоод хөгжлөөр ингээд бас ингээд дөөрэ гатч гэдэг юм уу те ингээд явуул ер нь таны бодлоор аль нь дээр юм шиг санагддаг вэ? Одоо энэ бас сонирхолтой л та тийм үү? Зөвөр Монгол гэдэг энэ 3 сая хүн амтай. 100 мянган гаруй хүн амтай. Аа улсын хувьд заавал нэг улсын хөгжлийг
гаргаж үйлчлүүлж дөөрэх өөр юм уу, эсвэл өөрсдөө үндснийхээ өөрсдийн зам тодорхойлох юм уу гэсэн. Ийм маргаан бас их явсан шүү дээ нэгсэн. Тий. Тэгвэл бид бол тэр маргааныг яага гаргаад одоо 20 хэдэн жил харлаа шүү дээ. Тэгээд бас ахиц байна уугүй юу гэдэг юм байна шүү дээ. Байна тий. Тэгээд яг гоо ер нь бол одоо янз бүр ирдэг. Хүн болгоны одоо үйлчлэл бодол өөр шүү дээ. Үнэхээр 90-аас 90 оноос өмнөх үедээ харьцуулах юм бол бид төрцхийн тэргүүнүүдэд шүүмжилдэг. За тэр их төв хүлээр дормжилдэг тийм их нь олгочлоо гэсэн ярьж байгаа. Нэг хэсэг нь болохоор социализмд бүгд жигтэйгш. За бүгд боловсралтай бичиг үсэг тайлгдсан. Бас ажил төрөлтэй байсан юм нэг хэсэг нь ярьдаг. Гэтэл 90 онтой харьцуулахад одоогийн манай нийгэм бол хөгжид дэвсэн гэдэг бол би бол хувьд өмнөх үедээ харьцуулах юм би хөгжид дэвсэл гэж үздэг. Зөв зөв. Тэ. Тэгээ өөрийнхөө тэр доолж мэдчихээд мэдээллийг л харъя л та тийм үү? Тэр үед чи ямар мэдээлэл хаалттай байсан? Одоо бол дэлхий ертөнцийн бүх мэдээллийг л Монголд мэдчихэ. Тэгмээ би Думар Солонгосоос хавьгүй илүү тэр удаа хятадтаас Оросоос хавьгүй илүү мэдээлэл төрчин л байж шээ. Тэ. Өмнөх үедээ харьцуулахад ийм байна, тэ? Одоо ирээдүгөө яах та таны бодлоор яав л тэ? Тэгээ ер нь зүгээр одоо дэлхийд чинь бас нэг зүйл их хэрэгтэй. Та одоо таны амьдарч байгаа гэр бүлтэй амьдарч байгаа Швед улсад байна. Швед, Дани, Норвег, Исланд, Финланд гэдэг. Ер нь бол баруун Европыг л ярьж байгаа юм. Тэгээд энэ нийгмүнд тухайн хүн амыг нь яг тухайн улсынхаа хамгийн зөвлөх үндэстэн бүрдүүлж байна шүү дээ, тийм ээ. Аа 80 гаруй 90 гаруй хүн шивэдүүд байна. Дайнд бол дайнууд байна. Исланд, Исланд, Норвег, Норвег, Финланд, Финланд гэдэг юм. Ингэж явж байгаа тийм үү? За бусад том улсуудыг харах юм бол хүн амын бүрдүүлж байгаа тэр бүлэг нь бас их өөр шүү дээ. За Америк нэгдсэн улсад бол Европ гаралт, Ирланд, Англи гаралт, Германууд, Мексик, Латинууд, Азиуд, Ааз дотор маш олон Филиппин, Хятад. Тэгээд Африк гаралт руу хар ирсэн юм гээд явчихчих. Тэгээд яг энэ хөгжлийн загварын тухай бас хэрэгцсэн шүү дээ. Та санджиж магадгүй Америкт Берни Сандерс гэж өөрийгөө социал демократ үзэлтэй гэж нууцтарч өгөн сонгуул нэлээ оо нэр дэвш үзсэн. Тэгээд хүн юу гэж ярьж ирсэн бэ гэх нь ерөөсөө манай нэгэн Америкийн нэгдсэн улс боловсрол эрүүл мэндийн тогтолцоогоор Скандинав шиг болли. Ерөөсөө тэр Нордик буюу хойд зүгийн тэр улсуудын загвар л бидэнд таарах юм байна. Өөрсдөө нийгмийн үлгэр жишээ мэрэж ирж ирсэн. За тэрийг нь Хиллари Клинтон бас хурцааш явж ирсэн. Ер нь ч бас үндслэлт юм хэрэг. Хиллари Клинтон Америкийн нэгдсэн улс бол аль нэгэн одоо хусаатны бүлэг тийм үү? Одоо Монгол ч юм уу, Хятад ч юм уу, Англи ч юм уу тэгж зохисон нэг юм биш. Маш олон хусаатны бүлэг, маш олон шашин. Ийм маш олон арьсны бүлэг боо. Ийм нөхцөл байдалд бол наа одоо загварч мол тохирохгүй. Дээр нь Америкийн нэгдсэн улс 320 сая хүнтэй. За Скандинави орнууд бол өсрээд л дээд нь бараг 10 сая орчим хүнтэй байх гэсэн юм зүйл ирчихсэн. Энэ бол яахгүй болоод байгаа юм л та. Тэгээд осны зүйл яриж байгаа нь ер нь Орос хятадын төр зөсгийн тэргүүнүүдийн дэвшүүлээд байгаа тэр нэг дунд зэргийн хөгжилтөө зүй зохистой нийгэм гэж хятад яриад нь шүү дээ шийдэж байна. А тэр нийгэм бол зүгээр бас зарим судлаачдын сонирхолтой дэвшүүлсэн үндсгэл Орос хятадууч нь одоо барууны заг өрөш тэр Скандинавын заг руу яваад байна гэсэн. Ийм үү? Тий. Хуамийнхэн нийгмийн одоо тодорхой хэсэг нь бол нилээд харьцангуй чинээлэг болчихсон эрүүл мэнд боловсролын үйлчлэгээ сайн харьцангуй эрүүл тийм орчинтой тэр нийгмийн одоо бий болох юмд бол бас нийгэм бий болгоно гэж хэлэхэд бас төвөгтэй байх. Ерөнхийдөө нэг дундаж орлоготой улс болъё гэсэн зорилго хэвчтүүд тавьсан. Тэр харахад бол энэ умардын Скандинавын загвар одоо Монгол улс ягаад тийм загвар хөгжүүлж болохгүй гэж тийм. Дундаж давхарга дэмтсэн тий. Тэгээ дундаж давхарх гэж юм даа. Тэгээ дундаж давхарх гэдэг чинь одоо өгн улыг тийм ойлгоход төвхтэй бол биш юм байна. Улс төр судлын багш нар болохоор одоо мэрэгчдийн нэр томьёо ашигладаг хүмүүс ойлгодог. Ерөөсөө одоо
аливаа нэг 100 хүн байна гэж бодъё тийм ээ. За 100 хүний нэг дээдл нь 10 нь бол бас нэгэд баян байна гэж бодъё. Одоо Монголд байгаа баян чинээлэг хүмүүсийн жигсаалтыг бас сонирхол гаргацсан байдаг. Тий. За доод хэсэг нь бол аль ч нэг юм нэг одоо буураа орлого багх та нэг юм имзэг хэсэг гэж нэрлэдэг тийм хэсэг байна. Үндсэн их бие нь уу дунд хэсэг нь боломжийн орлоготой. За одоо барууны ойлголтоор бол орон сууцтай, автомашинтай, боловсролын дүгүүлчлэгээр үл мэндийн үйлчлэгээнд хамрагддаг. Үнийгээ төлөх чадвартай, ажилтай орлоготой ийм хүмүүс яриад байгаа юм л та. Тийм үү дундаж тохиохгүй. Тэгээд Монголын тухай ярихдаа зүгээр Америк нэгдсэн улсад би Азийн сэтгүүлч таамд очиход манай нийгмийн нэг 60 гаруй хувь нь бол дундаж давхарх гэж өөрсдөө ярьдаг юм биш. За. Тэгэхээр хүний биеэр харьцуулах юм бол одоо бүсэлхийн цээжин хэсэг нь бол нэгэд юм өөрөнгө зузаан байна гэсэн үг л дээ. Аа. Аа, толгойн хэсэг нь нөгөө альч нийгэмд бол баян чинээлэг илэх тах байдаг. Одоо ялангуяа корпорацтой холбоотой одоо Джейк Ма гэж юм уу хэдтийн нэр мөнхүүдийн тухай яригдсан жил өрсөж чинь тийм ээ. Тэр нийгмийн элит хэсэг нь баялгийн хэсэг нь авдаг гэж судлахаар бол янз бүрийн Оксфорд гэдэг судалгааны байгууллага яриад байдаг тийм бол байр. А гэхдээ тухайн нийгмийн одоо нийт их бий нь бол зузаан байна гэсэн үг. А Монгол энэ хавд өчгөөд толгой хэсэг нь шавгуур. Аха. Тэгээд гонд хэсэг нь нарийнхан доод хэсэг нь буюу нөгөө орлого багтаа ядуу хэсэг нь дээр хинэцлээд нэг гурвалж маягийн биелэл төрслөдөө даа гэж. Аха. Үздэлтэй. Энийг бол одоо геометрийн дүрсээр ч гэсэн дүрсэлсэн байдаг. Аа, Европын, Япон, Өмнө Солонгос ч юм энэ улсуудыг харахаар нөгөө биеийн дунд хэсэг нь өргөссөн, өргөн. Аа. Тэр нь тухайн нийгмийн чирээ даваад явж байгаа гэсэн. Утгаар нь тодорхойлж болох юм л да. Аа, тэгээд та бүхэндээ зөв сонирхолтой хятад жишээ 300 сая гаруй дундаж давхрын үнэтэй олчлоо. Энэ одоо 4-500 саяд бол хүрнэ гэж бол ярьж байгаа. Тэгээ нөгөө л яа харах вэ хятадын нийгэм байна. Одоо 60 70 дунд бол хүн амын дийлэх нь ядуу буурах байсан бол одоо одоо биеийн дунд хэсэг нь илүү өргөн болж хөдөлтөн авах чадвартай болж байна гэж бол харж болох юм. Тэгээ Монгол бол яа харах вэ дунд хэсэг нь нилээ өргөцсөн юм зузаан байна. За энэ нь бол бас тухайн орны хөгжлийн ялгаа. Нэг хүн дэг 40,000 доллар шүү дээ одоо Монгол бол тийм үү? Тийм шүү дээ. А хятад бол гэтгэн жилийн өмнө Монголыг 40,000 байхад 8,000 гэж одоо 10,000 болсон. Тэгэхээр хятад судлаач Монгол залуучуудтай ярилцаж байхад өөр Монгол буюу Монголын өмнөд байгаа тэр хэсэг бол ерөөсөө 15,000 долларт өрчихсэн. Биднээсээ бараг дөрөв дэх баян болохтой болсон байх гэж үзэж байгаа. Аа яа өмнөд Монгол өөр Монгол руу очиж гэсэн монголчууд эртэл хятад нь үнэхээр мөнгөтэй болчихжээ. Тэр яг харсан чинь бид нэр 40,000 жилийн орлого та. А өр Монголд байгаа тэр хятадын том Бээжин шахаад байгаа тэр хятадууд явал 15,000 бас дээшээ орлоготой болчихж байгаа. Тэгээ чи мөнгөний ялгаа, орлогын ялгаа гэдэг чинь үнэхээр тэр хүний мөнгөтэй болчлоо хөгждөг чинь шүлгээс өөр арга байхгүй л гэж. Бас маргах юмгүй болгоод байна шүү дээ. Маргах юм байхгүй. Харин тий. Йоо. Тэгээд бидний авч байгаа цалин хийх лээ. Одоо нийгмийн сүлжээгээр ярьж байгаа багш нар суулт хийж байна, талбай дээр суулт хийж байна, тийм ээ. Ундчаад 500 мянга төгрөг цалинтай. Миний хоёр хүүхэд бол хоёулаа улсын цэцэрлэгт багш нар мөн 500 мянга, татвараа төлөө 400 мянга төгрөг цалинтай. Тэр бас хүүхдэ шүү дээ, тийм ээ. Яаж одоо амьдралаа залхуулах уу гэдэг чинь хоёр нөхөр их юм цалинтай бас хавсарч хийж орлого орно. Яг учраас би зүгээр хуу хүнийхээ үед энэ багш нар ингэх ёстой гэх юм ерөөс хэлж чаддаг. За. Тэ ажлын 8 цаг би ажил дээр байна. Тэр хугацаанд миний хүүхдийг гарын нуу хаалгаж байна. Дуудлуулж байна. Хөгжим сонсгож байна. Зурулж байна, бичүүлж байна, тийм ээ. Аа хэдүүлээ унтууллаа. Аа ээж байгаа автсан. За миний хүү ээж энд юм ярьж байна. За одоо ээж нь за манай хүү ярьж байна. Зөв зөв. Хичээл аваад явцгаа. Тэгээд энд асуудал гоо. Тэгээд миний хувьд бол ерөөсөө одоо таачих юм тийм ээ. Ер нь хүн амынхаа орлогыг нэмэгдүүлээд орлогоосоо хүн чинь тодорхой хэмжээг амьдралын хэрэгцээгээ хангаа түүнийхээ дараа боловсролоо дээшлүүлэх гэж боддог юм байна л. Тэгээд хүн бол
ажилласаа тарж ирчих хотоо дургуна гэж явах юм шитгийл батна. Аа. Тэгээ мөнгө орлого нэмэлтийн ирээл тэр хүний идэлж хэрглэж байгаа өмсөж зүутж байгаа. За ядаж харьцаж байгаа хүмүүс нөхцөлөөр болчихж байгаа юм л та тийм үү? Хүрээл нөхцөлсөн. Энэ бол яхааргүй бидний зорих ёстой юм. Тэгэхээс биш Монгол иргэн бүгдээрээ үргэлж хараа ажил хийгээл, үргэлж бие цоох хөсөхгүй. Хөсөхгүй. Хөрөгч төвчлэл хөсөх. Тэгээд аль ч Монгол хүнээс асуухад нийлзүүл ирж, Америкч ярддаг, өмнө Солонгос очихч ярддаг. Ерөөсөө хүүхдүүдээ эрүүл аюулгүй боловсрол сайтай тийм орчинд л өсөхийг хүсэж байна л гэж ярьж байгаа. Би саяхан нэг уулуурхан салбарын хүнтэй ярьжсэн. Тэгвэл ярилцсан нөхцөлүүдэл яриад байна л да. Аа. Би өөрөө зохиож яриаггүй хүн мэрэгчтэй олон судалсан юм зэрэг. Тэр хүн юу гэж ярьж ирсэн бэхээр манай барилгын салбар бол үндсэндээ хандсан. Аа. Хандчихсан гэдэг мань хангалттай байр баригдсан. Аа. Удалтаж авах хүмүүс нь дуусчихсан гэж ярьж байгаа. Оо за. Өөрөөр нөгөө 8 үеийн зээл гэж ярьдаг байсан. За зарим төрлийн байгууллагууд төрлийн албан хаагчдын орон сууцтай болох юм байна. Одоо үнэхээр удалтдах чадвартай хүн алгаа. Мм. Бид нэг үндэс хоног байрны урьдчилах штэ тий. Тий штэ, ерөөсө тэрнтэй л холбогддог байна штэ. Мм. Тэрийг төлж чадахгүй юм л да. Тэгвэл зөвөр хэрэв урьдчилахтай бол бүгд байртай болчих штэ. Мм. Гэр ороолоос тэр байшин гэрт амьдарч байгаа хүмүүс бол бүгд тохлог орон сууц нь амьдрах юм байна. Харамсалтай урьдчилах байхгүй. Мм. Яг л юм асуудыг ярьж байгаа. Цөв цөв. Тийм учраас үүнийг бол яаж хийдэх үгэд тэр хүнээс асуусан чинь одоо гэр ороолын хүмүүсийн бүгдийн ажилтаа болох хүлээх юм биш юм уу дутаатай хаал байна. Тийм. Намууд тэдний тооцоосноор 35 орчим сая төгрөгөөр яг өөрийнхөө амьдарч байгаа хашаа дотор нэг дулааны алдагдал багтай нүүрс багт үлдэх тийм байшин байх боломжтой л гэж ярьдаг байл. Аа. Тийм. Залгасан салбарт үндсэндээ хадчихсан гэсэн тийм ярьж. Борлуулалт хэдэн мянган байрам гэж ярьж байгаа шүү дээ тийм. Тийм. Зарим нь 20,000 мөнгө зэрэг зарим нь 40,000 айлын дорн сууц байна л гэж ярьж байгаа. Худалдан авахч байхгүй болсон. Тэгээд байсан худалдан авахчтэн зөвхөн яваад орцсон. Тийм байх. Үлдсэн ч чадахгүй наа л гэж яриад байгаа. Тэгэхээр нэг салбар нь гоё хөгжөөд өгдөг. Нөгөө хүн амынх нь орлогын түвшин нэмэгдэхгүй учраас юм өндөрлөө өсч байна. Юм тэнцвэргүй байдал үүсэтэй шүү дээ, тий? Ер нь бол хүсэл байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол одоо зээл авцсаныхын хувьд ч гэсэн одоо миний найз нарт ч байна, ажиллаж байгаа хүмүүс ажиллаж байгаа хүмүүс юу гэж байна. Одоо цалингийнхаа урам 60-70% нь бол зээл нь л өгч байгаа шүү дээ. Аа. Зээ. Унаа тэргний лизинг байна. Аа. Өдөр тутмын хэрэглээ байна. Хүүхдээ гайгүй сургууль сурулчих гэхээр улсын сургуулиас хөвөн сургуульд орох жилийн доотлон 4 сая төгрөг тийм үү? Аа. Энэ бүхийг бодоод үзэхээр яг амьдрал нь үхлийг хөндлөө. Зүгээр би одоо иргэн тойрныхоо найз нөхөд 10 жил байсан, их сургуульд байсан хүмүүстэй ярих, энд тийм ярихаар ерөөсөө хурдан хугацаанд чинээлэг газар очиж ажиллаа л байрны уурчлагаа ч юм уу, эсвэл байр ч юм уу. За ядч нэг машины мөнгө нэг сургуулийн төлбөр олоод ирчихээ гэсэн тийм л юм ярьж байгаа залгуучтай. Эс тэр хүмүүс бол зүгээр их нутгтай амьдрах аргагүй болоо, дайн дулаантай болоо, тахал өвчин дийлдээр ган ач нүүрлээд түр амьдрах аргагүй бол гарч байгаа биш шүү дээ. Тийм. Ерөөсөө л нөгөө хэрэгцээ нь мөнгө шаардаад байгаа учраас мөнгө гэдэг юм ийг л болохын төлөө ч гэж хаалгач. Аа. За. За та бүтээри ярилцлага цаг бол бас нэлээ явсан байна. Тэгээд ер нь бол тантай ингээд бас зөндөө олон сэдвэр, зөндөө олон асуух зүйлс бас байгаад байдаг. Тэгээд дан цаг маань одоо ингээд дууссан. Хэрвээ таныг болцоотой бол би бас дахиад таныг бас өөрийн подкастнда оруулаад бас тантай хийсэн дахиад нэг ярилцлага хиймээр байна. Та тэрийг бас хүлээж авах болов яах вэ? Яг тэгээд нэг хүмүүсийн хэрэг сонссон үзснээс шалтгааллах үүд тийм ээ. Тийм. Би ч бас нэг зүгээр яг таны энэ подкаст гэж би одоо бас залуу хүмүүсээс технологийн нөгдлөөсөө хацрахгүй гэж бодоод ярьж байгаа шүү дээ. Тэгээ подкаст гэдэг юм нэг интернетээр дамжуулдагэр радио шиг юм байна шүү дээ. Ерөөс одоо ингэж буцаад радио энэ хэлбэр лүүгээ бас ингэж буцаад л шүү дээ. Ер нь болоод. Тэ. Дэвшил юм байна. Тэ, бас нэг дэвшил яваад байна. Тэ.
Яг нь ер нь бол зүгээр өнөөдрийн яриа бол сэтгэлийн айх төр нэг юм бол ярьсан юм тийм. Тэгээд ч өөрөө телевизийн таймч хүн учраас аль болох өөр их суулжтай олд сонсдол оо залуустаа сонирхолж байгаа юм хэлбэр гэж ус ойлгож болох байх тийм ээ. Дараа өрөө бас ярьж болно. Гэхдээ бас энэ завшаан тохиолдуулаад за удахгүй бас илүү сонирхолтой бас нэвтрүүлэг төгтлөх гэж байгаа. Тэрийг YouTube ч юм уу оо юуруу байрлуулад залуусын бас хүртэл болгоно гэдгийг бас хэлий. Нөө за. Тэгээд одоо таны энэ подкастыг бол юм гадаад байгаа монголчууд манаас хүздэг юм байна. Би нөгөө нийгмийн сүлжээгээр бас шууд нэвтрүүлэг явуулахаар залуус их үздэг юм эндээс би Америкт Солонгост байдаг таны юм үздэг гэж өчтдэг юм бас олзуурхдаг тийм ээ. Тэр хүмүүсийн бас сонирхлыг татгах юм ярьж штэ тийм ээ. Тэгэхээр одоо хилийн чандд байгаа монгол залуустаа миний хувьд хэлж өгөх зүйл бол үнэхээр монгол одоо юм хүндрэлтэй байгаа нөхцөл хам бүхний бүхэн мэ хаяад одоо ус үндэснийхээ төлөө ирээд их орондоо хөр нэмрээ оруулаач аа. Тэр гэж найх төр ус төрч нэг юм одоо бала юм өрөөлөх нь бол одоо илүүц байх тийм ээ. Хам бүхэн мэдээс нийгэм сайхан болвол одоо их нутагт эргэж ирнэ. Тэгээд дээр нь бас нэг зүйл ярьсан байдаг. Сайхан бас нийгэм сүлжээ Twitter, Facebook, Instagram гэх мэт зүйл өгөхөөр гадаадх монголчуудаа муугар хэлдэг. Тэгсэн тэднэрийн ман одоо Монгол руу илгээсэн мөнгөний нөөцсөн го хэдэн 10 сая доллар яригдаж байна гэдэг. Сайхан мөсөнд 5 гаруй гарчихсан байсан. Нэлийн их мөнгө юм байлээ. Энэ бүхний үүд чинь тэгээ таам бүхэн одоо хэдийгээр их нутгаасаа хол тийм ээ. Одоо эрэгтэй хүмүүс өгөөл го найз нөхдөө нутг усаа ч юм уу санддаг. Тэгээ таам бүхэндээ та Монгол улстай болж байгаа энэ үйл явдлыг хэлэх юм үйл явдлуудыг та тухайн цаг үрт нь бол тодорхой мэдээлж ахыг хүснэ. Тэгээд за энэ дээр бас нэг юм би зөв нэмэт хэлчихээ. Саяхан энэ Америк нэгдсэн улс Өмнө Солонгос хэлчихсэн сайдын амдууд энэ миний ажигласнаар бол хоорондоо тун ойрлцоо. Нэг хэвлийн байх бол хэлсэн байлаа. За. За тэн дээр юу гэж байна гэхээр Юурээс хариуцлагатай аялал гэдэг юм ийм бид төлөвшүүлээ гэж байгаа. Америкийн виз гараад явцсан бол яг визний явах хугацаанд. Америкийн их цус байж байгаа буцаж их орондоо ирдэг. За өмнө Солонгосыг мөн адил тэгж ирдэг болж хэвшээ гэсэн тийм юм уриалга гаргасан. Аа за. Яг л авах бидний бас боломж олгож ийм хэлж байна. Тийм бай. Америкийн их цусын элчин сайд нь бол томилогдоогүй юм байл. Тэгвэл доотлогийн дээр хүмүүс ярьж байгаа бол олон удаа виз аваад хугацаанд удаа харалж хөлбөмбөс оршин суугаа гэсэн үг тийм үү чи өгсөн. Тийм хүмүүст бол бид дахиад виз үсгэхэд заавал ярилцлага аваад л асууж ялгаагаад л байх шаардлагагүйгээр визийг нь шийдүүлж өгдөг бол ихсэн байна. За Солонгосын хувьд бол ялангуяа олон удаа зорчих шаардлагатай урлагийнх нь спортынх нь одоо Монголын их сургуулиудын профессор том судлаач За тэгээд энэ бас манай сэтгүүл зүйн салбарын сурвалжлах зурглаач гэдэг энэ хүмүүс бас Солонгост олон удаа зорчих виз олгодог болё гэсэн тийм нэг маш тийм мэдээ бол гарсан байлээ. Тэг. Энэ бол бас хөгжилтэй улс орнууд руу одоо хуулийн дагуу зорчоод тэгээд хугацаанд буцаж ирж байгаа бол хариуцлагатай хүн гэдэг утгаар нь тухайн улсын хуулийн визний журмыг зөрчөөг хүндэтгэж яах гэдэг утгаараа боломж олгоё аа гэсэн юм ярьж байгаа юм байл шүү тийм ээ. За энийг бас энэ асуудал бол удахгүй тодорхой болох бах. Эрүүд их юм бол монголчуудын хувьд бас л өндөр мөхчлөлтөө ус оронд сурд юм уу? Туршлага солилт юм уу? Ажилтг юм уу? Ингээд зорчих боломж нь бас ирээдүйд нэлээд нээлттэй болох тэр зам руу орч байгаа юм байна гэж бас хэлж болохоор байна. За. За тэгээд та бүхэн дээр ярианы төгсгөлд бас айгүй сайхан мэдээгээр бас өнөөдрийнхөө подкастыг өндрөлж байна. За тэгээд дараа бол төгсгөлт нэг юм хэлчих үү. За тэгье. Тэгээ энэ одоо мэдчилгээ гэх юм уу. За. Тэгээ төрсөн дүү маань, дүү охин маань одоо Швед амьдарч байгаа. Оо за. Тэгээ одоо Стокгольм гэдэг. Ан одоо төсгөө. Аа за. За тэгээ тэгээ дүүтэйгээ бас нөгөө нийгмийн сүлжээ энэ төр бас нэг холбоо харилцаа жоох мохтой тарах юм байдгийн. Тэгээ бас сайхан одоо одоо бас төрөх гэж юм аа гэдэг юм аа. Хэрвээ
та бүхэн таарах юм уу? Эсвэл одоо энэ подкастыг магадгүй бас таараа сонсох юм бол бас төрсэн ахна одоо минь дөрөж байна гэдэг амжилт өгөө тийм. Аа за тэгэлгүй яах вэ? Я одоо дүүтэйгээ бол уулзаа нүгийн дүүрэн цагийг хангалтгаар 3 жил болж байна гэсэн үг тийм. Аа за за. Тий, тэгээд энэ бас төвхтэй тийм ээ. Тийм үү. Бахан дүүс, найз нөхөд юм юмээс хол байна гэдэг бол бас. Тэгээд тийм сэтгэл зүйн их юм утаа л үүлэгдэл шүү дээ тийм ээ. Тийм үү. Хэрвээ одоо дүүд маань дараа сонсох ч юм уу тийм боломж бол бас минь түрэж байна гэж. Дамжуулж өгөх хүсэж байна. За тэгэлгүй яах вэ? Баярлалаа. За тэгээд та бид хоёр би бол ойлгохтой бол дараа дахиад нэг хоёлоо сэдвэр бас магадгүй цаг үеийн байдлаар ч гэдэг юм уу эсвэл магадгүй монголчууд маань их суурьсан солонгос, Америк, за тэгээ Европын холбооны улсуудад ямарваа нэг асуудал болоход танаас бас бид нар бас яг цаг үеийн байдлаас бас ингээд бас яриа авч болох болно гэж ойлгож байна. Бас монголчууд маань тэр болгон бас яг тухайн орондоо байхдаа тэр болгон хилээр нь ингээд 100% бас ингээд тий мэдээллийг аваад ич чаддгүй дийлэх хүм бай. Тэгэхээр ингээл дам дамаа ингээл ам дамцсан яриагаа сонсоод тэр нь дам дамаа явсаар хагаад бүр ингээл шал өөр болоо ховрох ч юм уу те. Тийм одоо мэдээл энэ цаг үед бол мэдээлэлтэй хүн л одоо хамгийн мундаг амьдарч шүү дээ. Тэгэхээр ер нь бол тийм болно аа бол те. Тэр асуудлаар бас тантай бас дараа нь бас ингээл цаг үеийн байдлаар бас нэг дахиад нэг подкаст хийх байхаа гэж бодож байна. Тэг өнөөдөр бас бидний ажлыг дэмжээ манай подкастт орсон танд маш их баярлалаа. Тэг танд ажлын өндөр амжилт хүсье. Аа баярлалаа. Сайн сууж. За баярлалаа.